улсын хурлын дарга эрхэм гүшүү дээ. Монгол улсын хурл анх 1993 онд зохиогчийн эрхийн тухай хуулийг баталсан байдаг бөгөөд зохиогчийн эрхийн олон улсын гэрээ конвенц болон нийгмийн эдийн засгийн харилцааны шинжилтэд уялдуулан 2006 онд зохиогчийн эрх болон түүнд хамаарах эрхийн тухай хуулийн шинэчлэлийн хариулгыг баталсан байна. Гэвч хуулийг хэрэгжүүлэх явцад оюуны бүтээлийг зохиогч эрх эзэмшигчийн зөвшөөрлөгүй ашиглах хуулбарлах хууль бусаар орлого олох явдал эрс өс нэмэгдэж зохиогчийн эрх болон түүнд хамаарах эрхийн зохицуултыг босронгуй болгох цахим болон харилцаа холбооны босд сүлжээ өргөн нэвтрүүлэг олон суугийн дамжуулагч дуу хөгжим дуу аваа бүхий дүрст бүтээлийн эрх зүйн зохицуултыг тодорхой болгох зохиогч эрх эзэмшигчийн эрхийг төлөөлөн хэрэгжүүлэх хамтын удирдлагын байгууллагын эрх зүйн зохицуултыг босронгуй болгох зохиогчийн эрхийн зөвшөөрөл шаардлагадахгүй байх онцгой нөхцөлийг наривчлан тодорхойлох шаардлага үүсэж байна. Зохиогчийн эрхийн тухай хуулийн шинэчлэлийн хариулгын төсөлд дорд дурдсан шинэлэг зохицуултыг тусгаан босрууллаа. Үүнд 1-р зохиогчийн эрхийн хамгаалтын хугацааны хувьд гэрэл зураг болон хавсар гурван бүтээлийг ашиглах онцгой эрх нь уг бүтээлийг төрөсөн өдрөөс эхлэн 25 жилийн хугацаанд кино урлагийн болон дуу аваа бүхий дүрст бүтээл ашиглах онцгой эрх нь бүтээлийг анх нийцсэний дараа жилийн 1-р сарын 1-ээс эхлэн 50 жилийн хугацаанд бүтээл ашиглах онцгой эрхийг гэрээгээр хуулийн этгээдэд шилжүүлэх тохиолдолд бүтээл ашиглах онцгой эрх нь бүтээл нийтлэгдсэний дараа жилийн 1-р сарын 1-ээс эхлэн 50 жилийн хугацаанд тус тус хамгаалахаар тусгах. 2. Зохиогчийн эрхийн зөвшөөрөл шаардлагадахгүй байх онцгой нөхцөлийг буюу бүтээлийг зохиогчийн эрх эзэмшигчийн зүй ёсны ашиглалтад зөрчилдөхгүйгээр эрх хууль ёсны ашиг сонирхлыг хөндөхгүйгээр бүтээлийг төлбөргүйгээр болон зөвшөөрөлгүйгээр ашиглах тохиолдлуудыг наривчлан тодорхойлох. Түүнчлэн бүтээлийг төлбөргүйгээр болон зөвшөөрөлгүйгээр ашиглах шударга ашиглалтын нөхцөлийг тодорхойлох. 3. Үүсмэл бүтээл, албан үүргийн дагуу төрөвсөн бүтээл, кино урлагийн болон дуу аваа бүхий дүрст бүтээл, компьютерийн програм, мэдээллийн сан, дүрслэх урлагийн бүтээл, архитектурын бүтээлийн зохиогчийн эрхийн онцлогийг дэлгэрэнгүй тусгах. 4. Бүтээл ашиглах онцгой эрхийг шилжүүлэх эсвэл бүтээл ашиглах онцгой эрхийг лиценз олгох замаар бусдад бүтээл ашиглуулах үндсэн арга хэлбэрийг тодорхойлох. Түүнчлэн бүтээл ашиглах эрх шилжүүлэх гэрээ болон лицензийн гэрээний үндсэн нөхцөлийг наривчлан тусгах. 5. Цахим орчноос гадна харилцаа холбооны бусад сүлжээнд зохиогчийн эрхийг хамгаалах, бүтээлийг зохиогчийн эрх эзэмшигчийн зөвшөөрлөгөөр ашиглахаас урьдсан сэргийлэх, технологийн хамгаалтын арга хэмжээний талаар нэмж тусгах. 6. Зохиогч эрх эзэмшигчдийн эрхээ төлөөлөлөн хэрэгжүүлэх, хамгаалуулах үндсэн хэлбэр болох хамтын удирдлагын байгууллагын эрх зүйн зохицуултыг босронгуй болгох. Тодорхойлбол хамтын удирдлагын байгууллагад тавих шаардлага бүтэц зохион байгуулалт үйл ажиллагаанда ил тод шуурхай байдал болон үнэн бодит зөв мэдээллийг хангаж ажиллах эрх зүйн орчныг бий болгож уг харилцаанд оролцогчдын эрх ашиг сонирхлыг тэнцвэртэй хангах боломжийг бүрдүүлэх. 7. Хэвлэн нийтлэгдсэн бүтээлийг хараагүй харааны бэрхшээлтэй эсвэл хэвлэмэл бүтээл унших бэрхшээлтэй хүмүүс зориулан тэдний хүртэж болох хэлбэрт шилжүүлэн хуулбарлах. Хуулбарыг хил дамнуулан солилцох, нийтэд түгээх болон нийтийн хүртэл болоход зохиогчийн эрхийг хязгаарлахтай холбоотой зохицуултыг нэмж тусгах. 8. Бүтээл ашиглалтын тарифыг хянаж батлах чиг үүрэг бүхий зохиогчийн эрхийн зөвлөлийг байгуулах, эрх зүйн үндслийг тодорхойлох. Хуулийн төсөлд засгийн газрын гишүүд холбогдох төрийн болон төрийн бус байгууллага судлаачдаа санал авч холбогдох саналыг тусгасан. Түүнчлэн хуулийн төслийг Дэлхийн оюуны өмчийн байгууллагаас хэрэгжилтийг нь хангадаг Олон улсын гэрээ конвенцэд нийцэж байгаа эсэх талаар Дэлхийн оюуны өмчийн газрын олон улсын төвчнөөс урьдсан сантыг авч хуулийн төсөлд тусгсан болно. Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ зохиогчийн эрхийн тухай хуулийн шинэчлэлийн хариулгын төслийн үзэл баримтлал хуулийн төслийг хэлц хэсгийг шийдвэрлэж хийх тав хүнээс өгсөе. Анхаарал хандуулсанд баярлалаа. Аа баярлалаа Батгар Сайд. Одоо төслийн талаар хууль зүйн байнгын орооны